Миний ярс өмнө нь айгүй батгалт ихтэй батг гардаг байсан. Гоё дотор хүмүүсийн нөө юм бүтээгдэхүүн хэрэглүүл зүгээр юм байна. Тим бүтээгдэхүүн хэрэглүүл зүгээр юм байна гэсэн юм болгоныг хараад нэрийн гिचүүл нэр зүгээр ч юм лүү. Тэгвэл нэр үнэхээр яг ингээд миний батгнууд ингээд бүдөр баалуулчих лүү гэж аяв боддог гэсэн. Гэтэ өгөө мэлээ. Тэг санаа яран жаргал гэдэг. Солонгос осод суралцж байгаа оюутан байна. Хамгийн ах би яг тэр хөвчлийг хамгийн их санаж байна. Арсны баланс яаж чөлөөлжүүлэх үү гэд. Тэгээ тийм их хөвчлүүдийн орж ин аа энд ийм пэйж бас байдсан юм штэ гэд. Тэгээ тэр пэйж хуусыг дагаж хэлсэн. Дараа нь онлайн зөвлөгөө орж ирсэн. Скин хатс зөвлөгөө аваад айгүй том өөрчлөлтүүд бол аюу гарч ирсэн. Ингээ ганцхан л ингээл нүүрэн дээр юу дөрөх үү яах үү дээр ин анхаарал хандуулсан. Тэр үгүй байсан мэлээ. Ингээд хэдийн нүүрэн дээр дөрөвчэн хэмжээнд 10% хангалттай байдаг гэсэн үлдсэн юм зөвхөн өөрөөс шалтгаалдаг. Би хэр унтаж амарч байгаа вэ? Амрууга юу хийж ийм тийм ямар ажил хийж ийм ямар нөхцөл байдал ингэ байж байгаа маань айгу чухал байсан байна лээ. Одоогийн байдлаар бол сөрөгжилтөө арилгах юм бол скин код дээр вайтинг юмд орж байгаа. Гадны асуудалтай байгаа хүмүүстэй хандаж хэлэхэд арсны онцлог ямар байна? Ямар орс найрлагатай бүтээтүүнийг ямар төс дараалтаар хэлэх хөдөлгөө гэдэг нь хүн чухал. А үүний дараач бол ялцгүй амьдралын хэм маяг өөрсдөө сайн мэдгүй байгаа бол мэрэгчлийн үүнд хамдаад үзэрээ гэж хэлмээр байна. Bye bye.